Тэгээ олон хүүхдтэй байх тусмаа хүн ер нь тарих ажил ажилладаг. Тэгвэл одоо жижиг шажиг юм ингээд хүмүүс амар зовсон юм нэтрэ гэж яддаг. Юу наад чинь зовсон бишээ гэдэг. Ер нь бас хойд анх удаа нэг төрөө таргыг өдрөөр харж байгаа юм шиг өдрөөр харж байгаа юм шиг. Тэгвэл яаж чадахгүй ч гэсэн ярилцахыг хүсдэг. Бүр төлж ийж яахлаар манай хүүхдтэй амьд нэг хөшиг хөшөлтэй юм хүүхдүүд сурах ёстой. Зя сайн уу? Нэгэн сайхан нартай өглөөний мэнд манай 10 жилийн анги охин цаагийн түүний нөхөрж авха. Тэгээд түүний хүү одоо ирэх ёстой. Өнөөдөр Big Boo Family-ийн зочин болвол манай одоо тэр найзууд мань байгаа. Манда мөргөш өндөрөн шүү. Үгүй ээ. Тийм. Мөргөш өндөрөн. Та юу вэ? Чи бичээд байгаа шүү. Бичээд байгаа шүү. Яг л хүүхэд аа энэ бичих. Эхэлсэн шүү. Эхэлсэн шүү. Төрүүлж ирээд яах вэ? Тань ширээд тоо. Аа за. Би нэг зорг бичсэн их гадаа хэлүүлээ. Танаа машин үнэн байм гэж харцал. Бичсэн болов уу юм болов гэх гайхаад. Да, Ата хайтана. Ата хайтана. Окей. Хайра зурга. Үгүй ээ, бидээ. Эцэг носын авэ. Амийн нэг хэд ностой лээ? 12. 12. 12 13 мөс. 12 мөс. Бидээ мөс нэг носоо яг дээ. Яа нэг носоо шүү дээ. За, Big Big Family маань эхэлж байна. За, тэгээ энэ удаа болвол дөлгөнөөгийн маань болвол бүр хурхан багын найз хөө. Ястаа носон багын найз. За, цаагийн би нөө сонсоод яваад исэн. Тэгээ өнөөдөр нэг уулзах завшаа олдлоо. За тэгээд өнөөдөр бүгдээрээ бас Big Big Family-гийн гол онцлог нь бол хүүхдийн хүмүүжлийн талаар ярьдаг байгаа. Тэгээд тоёр маань бас зарим нэг дугааруудыг үзээд нэлээд судалгаа хийсэн байх бах гэж бодож байна тий. Тий. Тэгээд эхлээд бүгдээрээ нэг сайхан танилцъя тий. Аль би өсөөр үзэж байгаа хүмүүсүүдэд бас өөрсдийгөө нэг танилцуулаач тий. Яг тэр гэр бүл гэдэг талаасаа бас танилцуулаач. Аа. Намаг Чохлон гэдэг. Аха. Манай их нэр Гүгц цал гэдэг. Аха. Тэрч одоо тэг 4 хүүхдээ аав ээжүүд. Аха. Тэгээд нэг онцлог хүүхд байгаа. Аха. Тэгээд ер нь өнөөдөртөө бол болцоо тэр онцгой нэг хүүхдийн талаар ярилцъя л гэж. Аха. За, тэр маань гэр бүл болоод хэдэн жил болж байгаа юм? Тэрч 2008. Ер нь бол юу штэ? 8 он тур байсан. 8 он тур байсан. Тэрнээс өмнө 2 жил болсон гэж бодож байна. 14 дэх жил хамтдаа. Яг хурмын аваа болоод 12 жил болж байгаа. Ахаа за. Тэгэхээр чи 18 жилийн гэр бүлийн харилцааны за тэгээд бас энэ нөгөө дөрөв хүүхдээ ээж аав гэдэг чинь бас ингээд нэг тийм маш их дурслаг. Бид хоёрыг бодох юм бол аюул их дурслагтай байгаад байна шүү дээ тийм. Бид хоёр чи 19 дөөгөөс хойш байнгын цог байгаа хоёр хүн. Ахаа. Хүүхэд хасаал. Ирнэ үнхээ аваад тэрүүнээс ажилтсаг байгаа юм уу? Тэгэхээр бас нэлээх яах вэ? Амьдралч юм байнгын юу байна гэж аахгүй тэгэл. Энэ хугацаанд л тэгэл их юм болчих. Тэгэхдээ дөрөв хүүхэд төрүүлсэндээ амар их амьдралын туршлага, маш их юм хичээл заалга. Яг хүүхэд төрөх болгонд төр шин юм мэдэж авдаг. Тэгээ олон хүүхэдтэй байх тусмаа хүү ер нь тарих ахих ажилтдаг. Хөдөлмөрлийн ингээтиг гэдэг нь маш их юм орж ирдэг. Ганц хүүхдтэй хүн дөрөв хүүхдтэй хүний юу тархины одоо юу потенциалын хувьд шал ондоо болчдаг гэх юм. Ард нь 5 хүн ингээ байгаа гэдэг хүн үднэс энэ чинь шал ондоо бас харцсан шүү. Одоо ингээл за нэг хүүхдтэй байх үеийн аав ээж за тэгэл 2 хүүхдтэй болоод 3 хүүхдтэй болоод ингээх тусам ингээл тэгээ нөө за мэдээж амьдралын туршлагач гэдэг юм уу эсвэл үүрэг хариуцлагын хувьд ингээд өөрчлөгдөл нэмэгдээд нэ тээ тэр ингээд хүүхдтэй болох тусам залуу гэр бүлүүд бид нар яг юун дээр илүү их фокуслаж анхаарах ёстой юм шиг санагдсан. Одоо бол бид нар ингээд
хоёр беби байгаад байна тий. 2004 битээр ингээ нэг ноглцаад байна штэ тий. Тэр цаашдаа яг юун дээр анхаарах? Битээр бас дөрвөрөө зүтгэх гээд байгаа. Ер нь бол эхний ээлжинд бол хайрыг бол мөхөш дээр бол маш цаа анхаардаг. Дагна бол жоохон одоол дөнгөж юу яаж байгаа. Өөрөө хайсаар яваад байна эхний хэдэн жил. Мөхөш дээр бол одоо яг нэг өсвөр нас мэтэж авчраас хайр хамгийн анхаарах зүйл чинь бол мөхөш аа. Мөхөшийн сэтгэл санаа одоо бүх юм нь ондоолт шүү. Бүх юм нь хайрч болохгүй. Бидний үед бол үсэлгүй цай чинь юу өсвөр нас тинейж гэж уурлах байсан. Одоо л тийм юм байна. Одоо тэр юун дээр нь л амар сайн анхаарах. Дагна дээр бол одоо зүгээр л хүмүүжил эхнээс нь гэхдээ хүмүүс амар хингдэг болж багаас нь айл хэл цаагаад байна. Бас нэг бодлыг авах юу. Зүгээр тийм зүг. Хүмүүс гэхэлэр Монгол уугуул хэлээ ингэх ёстой. Тэ унгаа хэлээ сурах ёстой гэдэг. Аяанда амьдарч авч ирсэн сурах ёстой. А гэхдээ бүр багаас нь ингээд англиар нь бүх юм ингээд заагаад өгчүүл. Аяг хөөхөө цааштай амар хурдан сурдаг болчих юм байлээ. Хэлний тухайтай. Хүмүүжлэлд бол дагна дээр бол одоо дөөк өөрөө л мэдэх хэрэгтэй. Тэ бид хэдийн хувьч гэсэн бас одоо том охин дээр мдээгүй явж исэн ямар хүмүүжлэлтэй болохыг ч мэдэхгүй. Хүүхдүүд нисэн 20 настай байсан. Цогт том болсон хүмүүс аахгүй юу? Том охинтойгоо цогт өөрсдөө хүмүүжлэл явж байгаа. Тийм шүү дээ. Манай харин хоёр дахь хүүхэд маань битүүр амьдралыг амьрах цаасан. Ер нь бол одоо айлт байдаг марсар хэрүүлээд гэж штэ. Тэр хэрүүл одоо жижиг шажиг юм ингээл хүмүүс амар зовлон инээтрэ гэж ярьдаг бол зүгээр наадах чинь зовлон бишээ гэд. Одоо битүүр бол бүх юм дээр инээж яадаг. Тийм нөө нэг хоёр дахь хүүхэд маань нэрдөөсөө л бүх юм ингээ амар гэгээлэг харагдуулдаг болгоцсон. Тэр нь хамгийн гол. Энчнээс нөгөө харахаар ингээ битүүр бас ингээ яг big family гэхэр дамжуулаад бас чамгүй бас нэг хэд хэд хосуудтай уулзаад хүүхдийн өмүүжил дээр фокуслаж ярьсан нэг юмыг аягуулсаа ойлгож авсан. Хүүхэд өөрөө аав ээжүүд биднийг бас эргээгээд хүмүүжүүлдэг юм тийм. Тэгэхээр тоо хэр маань одоо ингээд дөрөв хүүхдээ аав ээж болж байгаа. За хоёр дахь хүүхдээс аягүй их юм амьдралыг ойлгож авч байна. Эргээгээд өөртөө багтаа хүмүүжлийн явцад орж аваагүй юм аа. Хүүхдээсээ яг юуг олж авч мэдэж авбаа. Аа нэрийн ийм биш тэ гэсэн нэг тийм хамгийн том жишээ юу вэ? Хамгийн том жишээ бол одоо хүүхд за яг хоёр дахь хүүхдээр онцлоо ярих юм бол манай хүүхд чи өөр болохоор давны хам шинж тогтдохгүй. Аа тэгээд бид нар одоо хүүхд мөхд байхад одоо ингээд гадуур явж байхад яг нөгөө нэг хөшлөмшөлтөө хүүхд мөхдүүд ингээд тухай тгийж ярьдгуйсаа хүмүүсийн хараал ингээд гүшүүрхээл санаа зовоол ингээд нэг нүдээс нэгцэж харж чадахгүй тий ингээд нэг төвшүүд талчаал гэдэг ингээд латус матус ингээд сунгууд ингээд гайхаал ингээд харддаг гэсэн бид нар тухайн үед чинь яг тийм хүүхдүүдийг ингээд тэгдэг гэд манай ээж аав маавууд ч юм уу тухайн за телевиз радио одоо юм хүм хөгжөөгөө байх үед тийм хүмүүсийн ойлголт гэж үүсэх байхгүй. За нэг нэр сэрэл нэг ганц хоёр удаа нэг годомжинд таардаг. А ер нь бол хэвчлэн тийм хүмүүсттэй ээж аваад дандаа гэрт нь хорчдаг юм шиг. Тэгээд хойд анх удаа нэг тэнгэрийн од тар нэг өдр харж байгаа юм шиг өдрөө тарж байгаа юм шиг ингээл нэг гайхаж хараал гэдэгс бол яг өөрсдөн дээрээ яг тийм хүмүүстэй болоод ирэхлээр бол одоо яг тухайн үед одоо хүүхэд байх үедээ харж ирсэн аа гэдэг. Араа нэг өөрөөр ойлгож ингээд өөрсдөн дээр мэдэр шаардлага. Аа тэр ч юм бол энгийн хүмүүс юм байна шүү дээ. Тэртээ л адилхан. Ганц даунтай гэхгүй одоо бид нэр автизм тийм саажилттай бүх талын хүмүүсийг бид нэр өөрөөр л харддаг. Зүгээр энгийн одоо нэг хайрлаж байгаа нүдээр л хамруулдаг. Тэр ч юм бол ингээд нэг жоохон биш үхэл үхэлтэй ингээд харддаг гэсэн бол одоо бол юу ч тийм байхгүй. Ямар ч үстэй ийм дутагдaltaй, хоцролттой хүмүүсийг харсан одоо бол үгүй тэр ч юм бол зүгээр л энгийн хүн шүү дээ гэхэл хүмүүсээ арай өөр үзгээр харддаг. Гайхаж хараал ингээд мэддэгдээд байгаа байхгүй ингээд хажуу талаар ингээд зөөрч уурдаг. Бидэд зүгээр ингээд л яжаад хай сайн уу чамаа хэн гэдэг вэ ч гэдэг юм уу те. Тэр хүүхэд яар чадахгүй ч гэсэн ярилцахыг хүсдэг. Зүгээр л ингээд сайн уу мэдтэйгээ юм зөрөх нь тэр хүүхэдэд ээж нь ч гэсэн амар байх бах гэж би айгуу боддог. Аа одоо нэг гадуур явж байгаа хүмүүс мен тустай ингээд гайхаж хараал. Гадуур одоо нөгөө битэрч байгаа нөгөө өөрсдөө онцгой нөгөө даван маа хүүхдүүдийг хараад шууд тань штэ. Тэгэл годомжинд годомжинд явж байгаа. Хой сайн уу маа нөгөө юу юм нэ гэж очиж шууд гармаар ирч таахгүй. Тэгээ нөгөө нэг ээж аамаа гэр бүлийнхэн бас нөгөө ерг сэтгэл төрүүлэх гэдэг штэ. Тэгэнгүүт ёо тэгэл нөгөө нэг ээж аамаа нөгөө хүүхд нь хчих гэж гайхаал. Баярлалаа. Аа хүүхэн баян гэж нэг юм гээд хурж ирээд сайн уу маа нөгөө юм ярангууд чинь. Тэгэл юу нэг энэ мэтчлээ ингээл нэг өөрсдөн дээр ингээл юм гоо.
баг байхад бол бидэрт бол тийм бол юу ч яваж тийм байх байгаад шүү дээ. Юу ч мэдэхгүй. Нэг юу гэсэн чинь бид нэр баг байхад санаж байна уу? Ингээл жоохон ингээл нэг жоохон ийм хөөхтэн гал мэдрэлийн 25 мэдрэлийн 25-ыг хөөхэд гэл бид нэр баг сургуулаараа шалтгаалсан. Гэсэн чинь одоо манай хөөхт 25 зурдаг байхгүй. Хаяа ингэж явж байна. Тэр үед одоо ямар эвгүйсэн бэ гэж айгүйх боддог. Тэгэхээс яг тэр үед бид нэр тэгээ шоолд гэсэн амар санаж байгаа хгүй. Тэгэхээр бид нар өөрсдөө шоолдгоо өдөр бид нар 25 гэдгийг ч мэдэхгүй шүү дээ. Тий хараа. Хүмүүсээс тийм зүгээр сурцсан хараа. Зүр мэдрэлийн 25 гэдэг сургуул байдаг. Тэр чинь тийм хүмүүс гэж олигтой зааж өгөөгүй те. Зүр дам дамаа сонсч имий. Тэгээ жоохон иймэр хүмүүс байх юм бол мэдрэлийн 25-ыг хөөхэд гэл. Наашид. Яа. Мамид бас сайхан танилцсан аа. За одоо сайхан танилцсан аа. За. Уба. Цагийг найзыг анар гэж. Анар хитэн настай юм. Яа, үгүй ээ. Тэгээ та анар үчин дэвчих шүү дээ, тий. 8 тий. 8 тий. Анар гэдэг нь. Танилцуулаад байна. Найзыгаа танилцуулаад байна шүү дээ, тий. 8 нэр гэж танилцуулж. Одоо найзлаад хэр удаж байгаа лээ? Дөрөвтөө, дөрөвтөө сэрч юм. Тий. Цэцэрлэг дөрөвтөөс ааш одоо хоёрдугаар анги хоёлаа цог. Тийм хөрхий. Хамт нэгцэрлэгт байгаа тэгээд нэг суугаад дараа. Аа юунаас миний ах юу ундаа аваад тач. Хиллээд ячих цаа миний ах. Сая айгүй жохол юм яг надад тий санагдууллаа. Бид нар одоо нөгөө одоо даунтай ч юм уу яг ийм усуудыг ингээд хажуугаар зүрхөөр ингээд нэг гайхсан байдлаар харах биш а харин тэр усуудтай гоё мэдлээ ч юм уу сайн уу тий ингэх юм бол тэр хүнд ч тэр өөртөө ч их сайхан сэтгэл үлдээх юм байна. Дээрээс нь тэр хүмүүст нөгөө нийгэмшигт нь тий хэр нэг жохон ч гэсэн үнийг алхам уучих. Тий дээрээс нь бас бид хоёр л за залуу хүмүүс нь ийм бодолтой байж магадгүй. Жохон хөгшин тий иймэрхүү ээж автаа хүмүүс л хай сайн уу гэж хүүхдээ нэг юм бол энэ яагаад ам бол гэсэн бодол. Яг анханасаа нэг ингээд нууцсан ч гэдэг юм уу ийм байсан болохоор тийм баха ээж авин ч гэсэн бас тий нийгэмд ингээд одоо тий хүүхдүүдээ тий зүгээр байлгаа зүгээр л энгийн хүүхдүүдтэй ижилхэн ингээд бас л тоглоал наадаалтай ингээд явах хүсэж байгаа байхгүй хүн болгонтай энийгэл хай манай энэ чинь хүртэл хинтэй чамаагүй яаж хай гингүүд энэ тэгэнгүүд зарим хүмүүс гайхдаг байхгүй ингээд гайхаж хараад манай хүүч ингээд цагдаа гайжуур явах гэж амрыг ирээ гэл ингээд гайхаад тий одоо тэр мэр жишээл юу ангад хүмүүс зүгээр л эргэл хай гэдэг сайн уу гэдэг мэнчилгээтэй л олчвол болж байгаа хгүй. Живэр живэр биш. Живэр живэр нь үнэхээр хэцүү. Тоглоомын төв дээр явж байгаа нь хүртэл. Живэр живэрч чинь ёо ээж аауд. Тэр нь хамгийн тий. Ингээд живэр живэр гэж аа л ингэж ирэх гэж аа. Живэр живэр гэл. Тэгэхээр амар хэцүү. За за угаасаа ярьж байгаа юм байна гэх. Тэгэхээр энэ нийгэмд энэ ойлголтыг тэр нөө сүлийн дэнд шивэдэд амьдарч байхад надад тэр айгуу тийм онцлогтой харагдсан хгүй. Яг одоо ийм одоо манайх чи ингээд тэр 25 дугаар сургууль гэхэд тусгаарлаа. Ингээд тусад нь ингээд байснаар энэ нийгэмд бас эдрийг ингээд ялгуурлах юм гайхах тэр болцоог нь үүсгэж байгаа юм болов уу? А шивэд болохоор ингээд хамтд нь сурчдаг юм байлээ. Бүүр багаас нь эхлэв. Тэгээд нэг ангид зоолттой нэг ч юм уу, нэг сургуульд бол 4-5 хүүхэд бол зоолттой байдаг. Тэгээд нөгөө хүүхдүүд чи ингээд хамт сураад ингээд гудамжинд ч тэр энэ байдал өөр зүгээр хэвийн үзэг. А дээрэс нь энэ хүүхдүүд айгүй олон ингээд зүгээр байгаа хүүхдүүд амих найзууд болцсон бий. Тийм. Тэгээд эдгэр чи ингээд айгүй хэмиг ойлгож аваад байгаа. Тэр миний бодлоор тэр тусгаагээд байгаа сургуулийг зүгээр л хаагаал а бүр одоо бүр хэрэг хэвчээ зайлшгүй ч бас хэцүү л байх та тэр чинь үнэ хийх байх бах тий харааны бишээ тий саадтай маачтай гэдэг а яг ингээийн үнөстэй сур болохгүй хүүхдүүдийг л хольчмор санагдана тий зарим улсууд орнууд бол нэгээс хоёр хүүхд нэг ангид заавал хуульчлаад оруулаад сургалаа гэсэн байдаг хөө Монгол ч гэсэн хуулинда байдаг байхгүй байхгүй энгийн сургуульд энгийн цэцэрлэгт нэг хүүхэд хөгжлийн бишээлтэй хүүхэд авна гэсэн яг ийм хууль байдаг юм. А тэгээд манайхан сая энжлүүд гээд групп байдаг байхгүй. Тэгээд тэр группээс ингээд нэгдүгээр ингээд энгийн сургуульд оруулж аягүй хээж авсан. Буцаад шантарч гаргасан уу ээж аав нар маш их гарсан. Яасан бэ гэсэн чинь эцэг эхүүд нь захиралтан болон багштан өргөдөл гаргасан байлээ. Бид нэр ийм хүүхдүүд
сургаж байна. Ялангуяа тэр нөх хувийн сургууль моргуул, төлбөртэй сургууль моргуул тэр бас их ажиглагддаг байхгүй. Бид нар энэ төлбөр төлчихөж, яг л манай хүүхдээ ангид нь ийм хөшөө бишэлтэй ийм хүүхдэд сурах хэрэгтэй юм бэ. Тэгээд буцаагаад гаргасан юм аягүй. Тэгээд нөгөө нэг захирлууд руу ийм дарам шахалт төсөөр байгаад хүүхд мөхтийн сургуулаас ингээд тусгаарлах масгаарлах тийм юм асуудал их байна. Саяны болохоор юу болохоор улсын сургууль бүр улсын сургууль хуулиндаа юм байж жаагаад ингээд эцэг эхүүд ууралсан боловч өөрийнх нь ээж нь ингээд юу яагаад бүр сэтгэлээр унаад тэгээ бүр эцэг эхийн уралсан гэж аам бүр эцэг эхийн уралсаар тэр хүүхдийг авч хилцсэн гэж аа. Тэнгүүтээ ингээд юу яаж болохгүй одоо тийм ийм хүүхдүүдтэй сургамааргүй байна. Европын орн орн бол Америк Америкт бол угаасаа ангид нь заавал нэг даамт хөх хай скул май скул байсан тийм. Тэгээд Германд байх үед тийм сургуульд явжсэн нас мөлөө. Үгүй шүү дээ. Сургуульд яваагүй 14 онд. Аа. Сургуульд яваагүй дөнгөж миний учраа 2 гарантай. Бид тийч яг хөгжлийн дэмж хүүднээс Германд явсан байхгүй. Тэгээд очиод явж байгаа чинь юм оюутнууд баанд орч пи уугаас үч дундны даант өгс суугаад яа гэж үүг гарчаад за Монгол нэг юм болчихсон л гэж бодож байгаа юм. Удахгүй ер нь бол тийм жижигчд байдаг. Тэгээ тэд нар бас амар рейтинг өндөртэй. Тэгээд одоо нөгөө фото модель бас байна. Тэгээд хагийн нөгөө нэг цаврал рекламаа шүү. Одоо нэг амар том хүсний сүлжээ дэлгүүрээд тэрний цаврал рекламад нэг даун тань нэг жижигч байнгаа болдог. Тэр үр нь галек тэргээ бүр ингээд яцсан. Хүн болгон тэрвээр нь мэддэг. Харин тийм. Яг тэр жишээний ингээд ер нь хүүхдүүдийг ингээд уулын ингээд дунд нь оруулах хэрэгтэй байхгүй юу? Эн чинь потенциалын юуг ингээд яаж яагаад уулын гайгүй байвал энгийн сургууль ер нь авах шаардлагатай. Тэгээ багш нарын ч гэсэн ер нь гэхдээ багш нарын юу бас яадаггүй л ах л да. Амар олон хөгцтэй шүү дээ манай улсын сургууль чинь. Тийм. Тэгээд яг туулж яж чаддаг байх. Гадаад модод болохоор яг тийм хөгцтэй ангид нь туслах багш гарч ирсэн. Туслах багш харин тийм. Тэнгүүд яг тэр нэг хөгцтэй туслах багш нь яг одоо нөгөө бизнес хаас нэгсүүлээ туслах багш нэгээ туслаад яг ингээд дутагдталтай зүйл дээр тэр хөгцтэй анхаарал ажилчдаг. Монгол тийм орон тоо байхгүй шүү дээ. Харин тэгэхээр нөгөө нэг багш дээр ачаал нэгсээ. Тийм. Тэгэхээр багш нь ч дурггүй, аль аль нь ч дурггүй болчихлоо. Аа, тийм ингээд тийм. Улс өөрөө энэ дээрээ жоохон хөрөнгө оруулалт хийх, энэ дээрээ жоохон анхаармаар сайжруулах хэрэгтэй байхгүй юу? Энд чинь өөрөө цаад утгаараа нэг хүүхдийг сурах гэдэг юм шиг харагдаж байгаа боловч цаад утгаараа тэр хажууд байгаа тэр олон хүүхдүүдийн сэтгэл зүйд маш том өөрчлөлт, хандлагын өөрчлөлт гаргаж ирж байгаа. Тэр 130 сургууль дээр одоо нэг анги байх ш таамт хүүхдүүдийн. Аа, энгийн сургууль дээр. Энгийн сургууль. Даамт хүүхдүүдийг нэр оруулсан нэг анги. Эхний ээлжиндээ тэдний бас жоохон зүгээр хушалтай хэцүү байсан юм шиг байгаа. Гэхдээ одоо тэр сургуулийн хүүхдүүд нь даамт хүүхдүүдийн бүгдийн ингээд таньдаг болсон бүгдээрээ анги сургуулийн гадаа ирэхэд нь хүлээж аваад хөтлөө сургуульд нь анги манг руу хөрвүүлж өгдөг юм шиг. Бүр тийм. Таг болсон. Тэгээд тэр Танга чиж байгаа байхгүй тийм. Үтэн цайг юу гэвэл нөхөлтөө дээ. Үтэн цайг хөтлөөд ангийнхан дарга нөө даамт цаг хөрөнд ор. Бидний цайг өгөөч. Оссас нэг цайг нь харгалсан чинь. Бидний цайг өгөө гэдэг амар хөөрхө. Эсэргүүцэл гаргасан гэсэн амар хөөрхө. Эднэр чинь бас өөр хаан юмдас амар лаг. Өтгтээ амар хөөрхө. Аа нэг удам зөө эмч гээд их налгасраад байхгүй. Тэгээд тэр эмчтэр бидэд атсан чи нөгөө том даунтай хүмүүс минь хор хорондоо болцож гин нэ. Аа. Тэгээд ээж аваад уулзахгүй байна гэд ууралж муралсан. Ердөөсөө ингээд амар хөргөндө даунны баяр маяр дээр 3 сарын 21-нд болдог аа. Шангрила би даунтай хүмүүсийг байнгын ивент тэтгэж авдаг. Ямар гоё юм бэ? Амар гоё юу зохион байгуулдаг. Шинэ жил болон 3 сарын 21-нд хүлээж авдаг байхгүй. Тэрэн дээр ёо эднэрстэй тасартлаа бүжиглэн штэ. Яа. Бүр амар бүжиглэн. Аа. Бид хоёрын зорилго болохоор бас юу юм аа? Бас энүүгээр бид хоёр бас энэ усуудыг нөгөө хүлэн зөвшөөрүүлж биднэртэй адилхан хүн те. Энд чинь адилхан юу гэдэг ямиг бид хоёр ойлгуулахын тулд контентоо юу аль болох ийшээс чиглүүлэх гэж аягүй их оролддог юм. Аа хэрвээ та бүхэн дургуутсахгүй бол тэр баяр дээр тэр шинэ жил дээр битэрийг ураарай. Битэрийг дагаад битэрийг сонгож үздэг үзэгчд бас тэндэр чин дагаа өргөдөж байгаа гэсэн үг шүү тий. Тэгээ тэгээ бид эд одоо тэрний шинэ нэг давны холбооноос зөвхөн байгуулдаг. Холбоотой
холбогдлоо тэгээд манай холбооны хамтдаа энэ хоёртаа холбогдсон гэсэн шүү дээ тий. Тийм даав яа. Тустаа бас нэг сургууль байдаг сургууль дээр ирээч гэдэг битээр окей гэдээ юугээ төлөвлөж байсан тий. Тэр битээ кофе шоп руу ажиллаж байгаа хаа. Тийм кофе шоп дээр очино битээ. Амар хөөрхөн. Гурван даав чиг агаа. Тэр гурав амар хөөрхөн сэндвич кофе мофин нэрлж өгөөд ингэдэг. Аа яг хөөрхөн. Тий. За тэр гурвын кофе шоп дээр үзэх штэ дагуулж очино. Одоо эдгээр чинь аюу том болоод яг хоо жоохон бомбогоол бомбогоол явчихдаг юм тий. Шингэрэлэд бас нэг даамтай хөхт бас ажилд орсон гэсэн. Оо зээц. Нэр тэгэж яриад. Шингэрэлэд ихтэй амар мундаг, иймэрхүү юм амар гоё ивент тэгдэг. Бүх юмар нь ингээл ивент тэгээд аюу гоё. Миний хөхтүүдээ чи байнгын баярлалт юм тий. Энд чинь юурээс цаад утгаараа нийгмийн хариуц. Юурээс шууд утгаар нь ойлгуулж өгч байгаа. Энд чинь нийгмийн хариуц гэхгүй юу? Ер нь бол тийм. Одоо тэгэл тэр Шангрилад ажиллаж байгаа ажилчид бол даунчхуудыг бол бүгдийг нь хараад бараг мэдчих амжчаа. Угаасаа тэд нар чинь ингээл байнгын жилд 2 удаа ороод ирчихлээр амар хөрхөн таньдаг болчихтой. Хаччаа. Гага яви яа. Гагага аваа явахгүй юм минийхө? Анра. No. Чао. Анра аамаа гэж дуудаад байдаг юм. Эрээ цагаад ирээш бас уугаад их тий. Анрага хөтлөөрөө за. Жавхад их сайн юм. За. Хөтлөөр. Жаа томж байгаа л үүд гэх юм. Анраа яж хөтлөөс чинь хүүхдүүд ээлж зөөд байхгүй. Тэгээ баян нийтээр ирээч зөөгөө. Цог авч явсараад аава ээж болцсон. Аамаар. Альтруу нэг айгуу гоё чухал юм ярьжсэн чинь ярианы сэдв нөгөө ирэгцэн үү? Нөгөөд орч ирээд аа. Тэ. Нөгөө яг хоёр дахь хүүхдээ ийм хүүхд ээж аваагаа маш их одоо өөрчлөсөн гэдээ ярьжсэн шүү. Яг тэрний гоё жишээнүүд ярих байсан чинь гэдэг нь далигаа хэвчихгүй байх тийш. Жишээнүүд оо. Яг тэрний хүүхд дээр ямар өөрчлөлт авлаа? Юу? Өөрчлөлт шүү дээ. Юу нэг. Ер нь гэхдээ нөгөө нэг онцгой нэг хүүхд төр нэг чи өөрөө тэгэл бүх юмний бас амар өндөр хариуцлагатай л болчихж байгаа. Хариуцлагаас гадна надад авдаг ингэж бодчихлоо. Тэ би хоёр дахь хүүхдэд төрснөөс хойш би ер нөхрөөгөө бүр 360-аар ондоогоор харсан байхгүй юу. Яагаад вэ гэхэлэр би яг хоёр дахь манай нөхөр ажилда төрийн албанд ажилладаг байсан тэр тухайд тэ би ингээл ээжтэйэр хүүхдэд тэмрэл яг би одоо даван гэдгийг юу гэдгийг мэдэхгүй мэт чам. Тэгээд тэр үед ямар ч ойлголтгүй тэгэл их нэлгсаар яваал ингэсэн чи станера удахгүй мудахгүй гэл тэгээд би ээжтэй хоёр амар сэтгэл санаагаар унаад угаасаа удахгүй хөхт юм байна гэд бүр ингээд хүлэн зөвшөөрцөн байсан байхгүй бүр сэтгэл санаагаар унаад тэгэл тэгсэн чи манай нөхөр юу яриад байгаа та нар юу сонсон юм ярьдээ үгүй би яахгүй гэл яг 5 сартаад нь үгүй би хүүг авч яв зүрхний гажигтай байсан байхгүй. Аа. 4 гажигтай байсан. Тэгээд би хүүг авч явна гэл гэсэн тэгэл заа гэл баг хэд өдний дотор шидэе явцсан бэ? 7 өдний дотор. 7 өдний дотор шидээд Бумбран Гранд руу явсан байхгүй Таиланд руу. Тэгээ очиод яасан чинь яг нэг сарын хугацаа байна гэсэн. Тэр чинь нэг тэр чинь нэг ийм юм. Одоо яг манай нөө их нэлгсэн эмч нар чинь даамтай хөхө төрөнгөө тэр чинь төрөхт нь мэдчихэж байгаа байхгүй. Аа тэгээд хажуугаар нь бас нөгөө нэг даамны хам шинжтэй хүүхдүүд чинь зүрхний галжиг болон хараа тэгээд нүүн чихний сонсгол мосгол хавсарсан юм хажуудтай хажууд байдаг. Манайх болохоор зүрхний галжлаа хавсарсан төрс юм. Тэгээд яг даамтай тэгээд дээрээс нь зүрхний юм юу асуудалтай байна. Тэгэхээр танаа өгч одоо ингэ удаан амьдрахгүй. Ер нь бол ингээ байгаа дээр нь хайрлж байгаа баг ингээ явуулчих зүг юм шүү. Ирээдүйд энгийн хүүхчиг энгийн хүн шиг үсэхгүй. Танаа өгч ингээд нэг өссөндөө бол баг ингээ мангар мэдрэл мотаа хүч шүү мөн шүү. Гэт тийм сэтгэлд манай их нэг нэрт ингээ бүр ингээ оц юмч болгоноор ингээ сулхчих واخхой гэсэн. Тэр яг ингээ л дахсан. Дөнгөд энэ үл чи нөө нэг тийм юм гэж юу гэдэг мэдхгүй дөнгөж амарчаад удааг байсан. Дөнгөд нөө нэг сэтгэл зүйн ховч гэсэн ингээ бүр юм хэцүү болчихгүй. Дөнгөд нь ингэж ийна ингэ байна тийм байна гэд надад орой ирээл хэл намайг ажлаа тараалаа. За тийм гэж өстө байхгүй. Юу тэгэж юу ч хийж үгүй юу ч хийгээгүй хийж яаж хүүхдээ тэгээд ингэж явуулчих юм бэ тийм үстэ. Хийж болох бүх юмнууд нь хийя. Яв яа манад бол чи мэдхгүй гэж болно. Гадагшаа явъя. Ингээ тэгээ эмчнэрт үзүүлээ. Тэгээ Бумран Гранд захаал юу цаг маг аваад очиад үзүүлсэн. Үгүй энэ зүрхний агалгаа маглахаа асуулах шүү дээ. 97 оны хувьтай банах эмчлээд ирүүл болох чинь гэж байгаа байхгүй. Надаан бол эмчлэхгүй ч штэ. Түүний зүрхний юм авсарсан өвчмч нь манад бол хаалга хин. Аа, баталгаа бол 97 хувтай гэж байгаа. Оо, окей гэл. Тэгэл юу ярьж байгаа ингээл болчихогоо штэ. Монгол руу буцаж үрчрэл хаалганы
Гэтэ бид нар ч бугран грантд ороогүй ма. Ороогүй. Аа, нэг хүнээс Бээжинд нэг том нэг Фувай гэдэг нэг эмнэлэг байдаг гэж сонссон. За. Одоо юуцэн Бээжин бол гиттэй ойрхон ч юм байна. Талент ч бас хоол тэгээд удаан нислэгтэй. Аа, тэгээ халуун орчин бас өөр болохоор бас хэцүү байж магадгүй. Бээжин арай ойр санагдаа. Тэгээд Бээж ихлэ дайраад үзье. За. Тэгээд бид хоёр ч Фувай гэдэг эмнэлгийг олоод нэг өөр Монгол орчуулагч олоо. Тэгээ эмнэлэгт нь очиж цаг маяг аваад тэгээ нөгөө яг мэрэгчлийн эмч нартай нь үзүүлээ шинжилгээ мэдлэг нэлсэн чинь аа Фувайн бүр 98% өгч өгсөн. Оо тэгэнгүүт нь за зөв ер нь ойрхон ч юм байна. Тэгээд Фувайд хагалгаанд 6 сартад нь оруулаад амжилттай болж ирсэн. Тэгээ ер нь ингээ хэлэхэд бол ер нь бол заавал Солонгос, Америк, Мамар, Канад, Манад гээд бүгдээ ийм том эмнэлгүүд рүү явж байгаа хооронд надад бол тэр Фувай бүрхээ дахин том байхгүй юу? Эмнэлэг нь бол нэлийн мундаг санагдсан. Одоо Азтай одоо нөгөө нэг хятад ч олон хүн автай. Азтай нөгөө нэг хаалгаа хийж байгаа тоон үзүүлэлт нүцүүлтээрээ хамгийн дээгүүр явж байгаа байхгүй юу? Тэгээд нэгт тийм баган хоёрт эдийн засгийн хувьд одоо Солонгос Молонгос ч 60 70 сая 80 сая 100 сая маяг л. Тэгээд тийч зөвхөн хаалгааны төлбөр доор хоол Европ руу яваад бүр зөвхөн дийлдэхгүй. Тэгээд тэгсэн тэр Фувайгийн эмнэлэгт бид хаалгаанд ороод тэнд сар амьдраад тийч 8 жил юм шүү дээ. Тэгээд ингээд ирэхэд үсрээл 15 сая төгрөгийн зарлах гэсэн багттай. Битээр яг хаа. Тэгээд нөгөө дараагийнхан гарах үр дүүн нь үртэл айгүй өндөр тий. Тэгээд дараа нөгөө хяналтандаа очиход үртэл айгүй амар. Ойрхон ч. Хоёр цаг нисээл газ очиод үзүүлчихэл нэг онцол буцаад хүрээд. Буцаад ирчихдэг. За Америкт хяналтанд орох яах вэ? 10 сая очиод хүн нисгэд. Очиод энэ айханд оруулаад буцаад ирээд ирэх штеп. Тэгээ угаасаа нөгөө юм аахгүй. Одоо энэ сүмээр айгүй хүмүүс авч байгаа штеп. Одоо сонгодоо мөнгөдөө ч аадын нэг ямар зүрх хэлээ. Одоо хаалгаа хийж өгөөд аа штеп. Энэ хамгийн үгээр. А тэд нар ч болохгүй манай хүмүүсийг автгүй. Яг тэгвэл даунтай гэдгээрээ. Аа. Солонгос, Малонгос одоо тэр энэхэг сүмний байгууллагууд ягаад ч авахгүй. Эрсдэл өндөртэй гэдэг. Тийм учраас эцэг эхүүд бол заавал өөрсдөө. Яг энэ зүгээр энэ тиймэрхүү одоо шинэж авах бас төрж болно шүү дээ. Хүүхдүүд зүснэ. Асуулт байдаг тийм. Тэр нь бол зөвлөхөд тэр Фувайгийн эмнэлэгт нэг сайн өвөр Монгол орчуулагч олоод очил үзүүч ядчил ойрхон тэг зардлын өвч гэсэн арай. Тийм. Эхний ээлжинд үзүүлээл тэгээд юуг авцсан махад бол бүр хэд дахин хямдхан учраас залуу хүмүүс ч гэсэн өөртөндөө бас юу учруулдаг хэрэггүй байхгүй тийм. За одоо яг энэ доор ингээ хүмүүс яаж холбогдох вэ? Яах вэ гэж айгүй их асуув. Яг хамгийн анхны одоо мэдээлэл авах зэрэг хаанаас эхлэх вэ? Одоо тэр эмнэлэгтэй холбогдох юм нь интернетээр сайн да. Би тоо интернетээсээ. Би тоо ч гэсэн мэдээгүй. Фувай гэдэг нэр сонсоод явсан. Тэр нэр сонсоод явсан. Нэр сонсоод би тоо өөрөөсөө бас тийм байхгүй. Зүгээр л за гарыг гэл гарчсан. Очоод өвөр Монгол эмч олоод Фувай гэсэн чи аа за явъя. Өнөө өвөр Монгол орчуулагчтэй. Явъя гэ. За тэгье гэ. Тэгэл тэр очоод бид хэдийг ингээл нийлүүлээл эмчнэр нь эмчнэртэй нь уулзлаа тэгэл яасан. Тэгээс үүш бэлтээд нөгөө нэг яг хаалгаа хийж байгаа. Тусгаа мусгаа гэсэн юм бол байхгүй юм шүү. Тийм нөгөө юу мө гэж байхгүй шүү дээ. Тийм цоочлын кампа мампа гэж байхгүй. Хаяг юм их нь алгалцлаа. Наа чи харин ёстой хэрэгтэй мэдээ хэлээ тийм. Ёстой чухал юм байна тийм. Өөдөгтэй битээр амар олон хөлт явуулсан шүү дээ. Тэгсэн шүү. Өтгсөн үү? Тийм. Тэр өвөр Монголтойгоо холбогдуулаад байнгын явуулаад нөгөө төгс явуулчихсан. Оо бодлоо. Товчлогтой хараа хүмүүс хараа 100 200 сая төгрөгөөр яаж хаалганы мөнгө олох вэ гэж хандан мандав гэж ингээд амар зовд нь шүү. Тэгэхэд ямар ч хэцүү тохиолдолд ер нь бол 10-20 сая төгрөг бол хангах яаж хийж байгаа л босгоол болчихсон шүү. Баран гэрээр яг юм ахад те машина зараад явчих байхгүй те. Тэгээд хоёрын нэг тэгээд хаалганы төвчөд ирсэн гэдээ танаа хүмүүс яасан хийсэн гэдээ бит хоёроос асуугаад хүмүүс эрт бит хоёр зааж өгөөд баран нэг 7 8 хүүхдүүд явцсан шүү. Нөгөө тань бүр соромгоо олцсон. Бүрэнгээ юу асар. Өөр Монгол. Та нар яг гэж байна. Хамгийн их юм дээр өөр Монголын хувцас алдсан. Уцаас ял. Тэгээд. Тэгээ одоо хүнтэй холбогдож явах чадахгүй. Гэтэ яг хөө зүгээр Фувайгийн эмнэлгийн байж хахад нөө нэг эмнэлгийн нөгөө нэг хилтэй өөр Монголууд өгдөн штэ. Арай нэг гайгүй хятадтай сайн мэдчихдэг. Тийм өөр Монгол олоод очсон байхад бол тэгэл цагаа аваад үзүүлээ. Тэг манай тэгээ цаашаа наа хаалгаа амжилттай болоод тэгээс эмчтэй. Тэгээ хүүхдээ 7 хоног хараггүй штэ. Ямар инээдтэй хятад чи амар чанга заяа. Миний хүүхдийн зургийг аваад өгөөч гэхлээр үгүй гэн. Тэгээ нэг сайтн дээр зураг тавьдаг. Хаалганд орсон хүүхдүүдийнхэн зургнууд ингээд 7 хоногт нэг удаа ингээд сайтн дээр ингээд зургуудыг нь аваад тавьдаг. Бидээр амар үгүй нь ч мэдэхгүй. Тэгэл нөх хятад гингүүч чинь битээр чи муугар бодоол заримдаа нэг яагаад зүгээрэ нүг гэл нөө өвөр монголынхаа ингээд зүгээрэ. Тэгээд нөгөө нэг гингүн шүн мөн хамаагүй. Нэг ийм тас авчир гэж бодсон. Оо шиний хоёр маяг цаг тамаахгүй гараалгүй ч юм.
Тэгэл итгэлээ мэдхгүй нэг газар очиод өөр Монголтойгоо уцаар яриулаа. Тэгэл такси минь аваад тэмдэг. Сүүлдээ баарах нэн юуны дэлхийлэр ойлголцоодсэн шүү дээ таттай. Сарам. Бабш гэлээ. Тэгээс бол. Тэмдэг нөө бууд хоёрын хооронд шүү дээ. Аа бүх замаа мэддэг болсон шүү дээ. Фасигнуулж байгаа юм шүү дээ. Тэгтээ эмгээс гараад маргааш нэстэн шүү. Тэгэхээр амар сайн юм аа. Нэсч олно аа. Халаанд авч орлоо гэвэл авч яваал. Төр өдрө халаанд ороод 7 нэс ихийн байгаал. Тэг ингийн цэг рүү шилжээл. Тэгээд ингийн цэгтний хит оноол. Хамт ийж автагаа бид хэд 3 орол. Хит оноол. Тэгэл үндсэндээ нэг халааны дараа 10 тонол. Тэгэл Монгол руу. Би тэндээ өгөөл амар бол яагаад. Дороож. Багтэр нь орох гэсэн маань. Гэтэ ээж аауд энэ алдаа юм бэ тэг. Хүүхдийг одоо зүрхэн хэрвээ одоо энгийн хүүхдүүд ч гэсэн зүрхэн айгуух нэг юутай гарч байгаа хгүй цааралтай. А тэгэнгүүт юу хайдаг? Тусламж. Өөртөөсөө гэхээсээ илүү тусламж хүмүүсээс ингээл хайгаал ингээд байдаг. Тэгээд харахгүй шүү дээ. Тэр чинь мэдээл дутуу. Мэдээ мэдээл дутуу хаана юу яа гэдгийг мэдэхгүй болохоор тэгээд нэг. Ингээд гэхдээ хамгийн гол нь яагаад эмчнэрэн сайн ойлгохгүй байгаа вэ гэхэлэр зүрхний артерийн судас нь ингээд юг уушгиныхаа бас артерийнхаа судсыг нарийнсуулаад тэгээд хэрвээ уушгины судас нь бүр ингээд нарийнсч юм бол хаалгаа их боломжгүй болчихдог байхгүй. Яг тэрийгэл алдах юм бол манайх чинь ердөөсөө сарын хугацаа л байсан. Тэгээд нэлээд нарийнсан. Тэгээд амар хурдан амжиж орсон. Энэ хүний бачид буян штэ. Тэгээд энэ хүнийг ингээд өөрөө болсон юм байна. Намаа 360. Гэхдээ ийм байхгүй юу? Эхтэн хүмүүс чи амар хурдан сэтгэлээр ундаг. Ямарваа нэг юм давж гарахтай эмхтэн хүмүүс шал ундаа. Би тэгээд энэ хүнийг амар унаач ч юм уу тийм ингээд гутраал эсвэл найс нөхдөгөө гарч уух ч юм уу ингэх юм бол гэсэн чи хүний ормонд нэг ч гараагүй нэг ч уугаагүй би яасан гэж уух хэвтэй. Би бүр ингээд гівэрэж чам шиг болсон. Миний ар тийм найс нар таа гараад уугаад нэг сэтгэл онгойлгочод ирэх юм уу? Би ахлаа. Нэг ч удаа тэгэж үзээгүй. Тэгэнгүүт тэр чин надад бол шал ондоо мэдрэмжтэй болж байгаа юм чи. Ямар тас сэтгэлийн тэрхэд цааштай бол намайг бол тийм болооч тэр дөрөв хөт төрүүлсэн байгаа. Бахтаранда. Бахтаранда. Тэгээд бахтаранда орсон. Би одоо цаагийн ингээ олон жил ингээ найз байгаа юмс энийг би одоо анх удаа сонсож байна. Тэгээ ингээ бас ингээ танил болоод удаж байгаа юмс ингээ та сонсож бас ингээ явхаг өөрөөр харлаа. Ингээл хоёрын талаас ингээ нөө мэдгүй байгаа шүү дээ. Тийм олон жил явах. Харахгүй шүү дээ. Хоёлаа чи гадаад тусдаа амар олон яц. Тэгэл би чи олон хөлттэй байнга холбогдсон гэж аахгүй. Тэгэхээр чи ингээл бүх юм ингээл яг тэр дуунд чи найз ингээч явчихлаа шүү дээ. Тийм. Тэр нөгөө группийн талаар нэг жоохон мэдээлэл өгөөч те. Энэ жилгээ группүүд те. Тэн дээр одоо яг ер нь ямар байдал үүсдэггүй бибин дээр мэдээж одоо ингээл дуртай зөвлөгөөнүүдөө өгдөг. А тэгээд энэ нэг юм одоо нэг нийгмээрээ ч юм уу эсвэл ер нь жоохон дийлэнх нь ингээд гэтээ ер нь би одоо бодtiin доод манай зэт үеийнхэн болвол энэ тал дээр арай өөр байх те. Арай нэг. Тэгэхээр энэ талын ойлголтыг өгөхийн тулд тэр группээ өөрөө яг юу хийж те. Энэ тал дээр Ахтар нэг аюу адгамдөө би юу нэг сошиал дээр ер нь тийм ихтэй хүн бол биш. Тэгээ 46 нэмэх нэг гээд Angel гээд нэг групп байгаа. Аа тэгэл манай групп дээр ер нь бол асууж лавлах юм асуу. Аа энэ тийх эмнэлгийн юм асуу. Тэгэд эдгээр шин том болох тусмаа ер нь асуудлууд жоохон жоохон үүсдэг. А тэр тал дээрээ зөвлөгөө авдаг. Аа тэгээд өшөө чин нэг нэгнийхээ хүүхдүүдийг л харж биширдэг те. Тэр тийм нэг лээ гэдэг. Тий. Ямар шинэ юм гарч ийн. Одоо нэг дуу сурцсан ч юм уу. Үжиг сурцсан ч юм уу. Хүүхдийг нь ягаал хүүхд танаа хүүхд яаж ингэсэн ингээл те. Тэднэрийн талаар л ярилцсан хөөсөш бид нэг ч удаа зовлон ярьж үзээгүй. Манай хүүхд инглээ тэглэ хизээж ярьж үзээгүй. Зүгээр нэг хүүхд нь ингээл нэг жижигхэн хөөрхөн те төгөл төр хурдаараа л гэхдээ дарханд гэдэг нэг даунтай хүүхдүүд юм. Тэр бүр уншдаг гэж бод. Оо ямар гоё юм бэ. Ээж нь ямар мундаг хүн гэж. Би тэрийг л видео хийнгүүтээ доор нь зүгээр ёой гэж аавч. Уншин ярин тэр амар мундаг хүү байгаа. Тэгээд угаасаа даунтай хүүхдүүд чинь дуу утраа маш их өөр өөр ингэсэн онцлогтой. Тэгээд өөр өөр ингэсэн ялгаатай хүүхдүүд янз янз байгаа. А манай хүүхэд бол яран дээр айгуу мө. Хэл яран дээр. А тэгэхээсш ойлгох юу юм бол амар сайн. Өөрийгөө ойлгуулах. Ер нь бол би юугаар айгуу сайн ойлголтой тий. Тэгэхээр одоо би тэгэхээр яг энэ чэнэс юу хараад байна вэ гэхээр
Одоо яг энэ хүүхдүүдийн яг одоо ингээд нөө цаашаа биеийн хөгжил, тэр ярианы хөгжлийн мэрэгжлийн зүгээс те за ингээх ёстой шүү. Яг энэ чиглэгдсэн мэрэгжлийн ер нь хэрэг вэ? Та бүхэн яг тэр пэйжнээс л мэдээлэлээ солилцоод байна уу? Болохоос яг манай Монгол яг энэ тал дээр энэ хүүхдийг яаж одоо те одоо ингээд өшөө илүү их уншдаг, мэддэг, өшөө илүү их ярьдаг болох вэ? Мэрэгжлийн тим инженер ер нь тийм боловсон хүчийг хэрэг байдаг юм бэ? Тэр тусгай сургуулиуд дээр багш нар л байга болохоос өөр тийм юу байх. Яг өөр одоо байхгүй. Тэтгэврт гарсан багш нарыг бол бид нар бол тэтгэврт яг зүгээр бага багт нөө цэцэрлэгт багт нь бол хил ярианы багш гэдэг нь цэцэрлэг дээр нь дуудаж авчираад тэтгэврт гарсан багш байсан. Тэнийг авчираад 7 өнөртөө 2 удаа 3 удаа нөгөө нэг хил ярианы тусдаа ангиас нь тусгаарлаж байгаа хичээл оруулдаг лээ. Гэтэ зориг сан дээр бол юм хийдэг. Яг зориг сангийн артлын байр байдаг байхгүй юу даавны холбооны. А тэр байран дээр бол сургалт нэг биеийн юу гэвэл мөчлөө тийм нэг юм дасгал хөтлөн хийлгэдэг байхгүй юу тэр байна хэл яриа тэгээд жижиг жижиг юмнууд айгүй хийлгэдэг аа тий зориг сан дээр бол айгүй ер нь бол хүмүүс очдөг юм байлээ би бол одоо бол жоох хөтлөлтөө болохоор арай очиж чаддгүй хуваараа л гэртээ ч юм уу төсөвлөлт дээр нь багш авчдаг. Тэр нэг шин нэг имлэг юу н цогцлбар нэгсэн нэг юм солонгон өнгөтэй бүр нэг сангны тэнд солонгийн тэнд нэг имлэг нэгсэн гэсэн. А тэн дээр бол цаг аваад сойлуулж хөвтүүлж болно гэсэн. Тэн дээр бол нэг тодорхой хэмжээний имч багш байгаа юм гэсэн. Тэг имч нь үзад ийм юугаар сургалт ав гэх юм бол 7 өнөр ч юм уу тий хөвтөж үзэж болно. Эсвэл өдрөөрөө ирж имчилгээ хийлгэж болно гэж байлаа. А тиймээ тэр нь маш их очвортой байдаг гэсэн. Нөгөө багшийн хүрэлцээгүй болоод тэгж авах та бодвол болсоо ч тутулах л та. За одоо нэг асуулт байна. За одоо хэдүүлээ яг одоо гэр бүлээс асуултсан яа. Чиглэсэн үү? А одоо нөгөө хүүхдүүд ингээд томоос эхлээд 12 баяртай болоод 8-таа гэж хүүхдүүд томоод эхэлж байна. Одоо залуу одоо яг ээж аваа бидний үеийнхэн хүүхдүүд дээр яг юу бодох хэрэгтэй болоо? Тэр тал дээр энэ хоёр юу гэж боддог вэ? Та миний ани юу гэдэг вэ? Бид хүүхдүүдээ бид нэр яг ямар талаар нөсгөх юм бэ зүгээр юм лөө. Бид нэр нөө аав ээжээсээ яг юуг тэр чин болохлоор нөгөө нөө яг юм штт. Яг нөгөө нэг цацаа шилж явах үед ээж аваа маавд чи нөгөө нэг Намаа гэхэл нэг бол ажилтнууд орхогдчихсэн тийм бидний үе тийм ахгүй ажил ихтэй. Тийм бидний үед бол одоо бол ялчуд тэр юуг нь нөхөж арай илүү анхаарал тавиад одоо охтууд бол ээжтэйгээ л их ойр үед надтай бол юу харьцдаггүй шүү дээ. Юу юм ярихгүй ээж. Тийм би хай нэг ээжэс нь үг мөг унгаж чинь ганц хоёр нууц мууц хийж байгаа. Би ярьж байгаа. Хүний нууцыг хүнд ярьж штэ би яах юм хайгүй юу. Тэнэс бол над мат тол ерөөсөө ярьдгүй шүү дээ. Тийм би бол яг хүүнэр мөнэрийнхэн тал дээр өөрийнхөө одоо нүс бойс мэддэх мэдлэгээрээ л одоо хүүнэртэйгээ тулж ажиллах хэрэгс. Охин охихт бол ээж нэр хамтдаа яг нарийн нэнт юм ярьдаг юм байл. Хам охин бол ялангуяа ааваас амар хаалттай болчихдоо шүү. Яг энэ үйлээр. Яг өсөр нас нэг. Тийм өсөр нас. Гинэ ээж нэрлэл ингээд ааваас ингээд хаалттай болчихдаг. Ааваасаа жоохон хоол суудаг. Ер нь жоохон эрэгтэй хүнээс ийм болчихдаг шүү. Яг тэгэн шүү. Тийм. Тэгээр нэг жоохон юм яг нэг угаасаа гормон цаанаас нь өөрчлөлт явагдаад тийм эмэгтэйлэг болж өмнөх шиг хүүхдэрээ ийм биш болоод ч гэдэм юм тийм байгаад байгаа. Тэгээ одоо хэдийх ажилтаа байсан ч яаж хийж байгаа л нэг гэр бүлтэй тодорхой хэмжээний нэг цаг бол байнга гарч байгаас нь тийм юм байгаад байт юм а. Одоо би яг хэвчээ жахаад ч гэсэн хаяг гараад тийм орж ирээд амар ажилтаа ажиж би ингээл тийм дөрвөн хүүхдээ хараад ингээл би өдөр жингээ нацлаад ингээд жахаад орж ирээд энэ хүн гаднаас орж ирээд ядарсан ч гэсэн утсаарлах хугацаа маш бага байх хэрэгтэй гэж бүгэлдэг байхгүй. Яагаад гэвэл чи ингэж хүүхдүүдтэй гэж яагаад хүүхдтэйгээ явах вэ ингэ. Тэгээ өглөөд ер нь бол гайх тий. Жохоо өглөдөг тий. Тэр нэг PUBG гэдэг юм байна аа. Охинтойгоо нэг хэсэг тоглоод байсан гэж бодъё. PUBG-г. Манай том хөрлтэй агуулч. Ер нь гэхдээ аав ээж нар өөртөө амар хүүхэд чиг өөртөө амар нээлттэй. Би бол ялангуяа тийм охинтойгоо юу ч хамаагүй бүх юм ингээд ухаж ярьж дуртай. Өөрийнхөө сэтгэл доторхын явахгүй бол ингээл нэг өдөр битүүжлэгчлээ шүү дээ. Надаа юу гэж ярих юм болчих.
Тэгэл ер нь бол амар сайн яадаг. А тэгтээ жоохон нэг амар аль аль нь омогтой. Тэгээ загнаад ч юм уу жоохон ингээд ингэхгүй байж тээ бас л тээ. Тэгэнгүүт тэрэн дээр маш их харамсдаг. Тэрийг л яаж яаж битгий гаргаарэ гэж амж. Тэгээс ш ярилцгааг бол маш сайн хийдэг бол. Ер нь бол сайн ярилц ярилц. Тэгээ төвчээр маш их алдагдана. Тэгэл ярилцаа л. Одоо өөр арга байхгүй ч. Бид нэр үед бол хүмүүстэй ярилцах байтал зөвхөн өөртөө ярилцдаг. Тийм өөрөөдөө. Тийм байсан тийм ярилц юм байхгүй. Ярих юм байхгүй. Бид чи юу нэг ямар хан маань орцгоорцод бичиж байна. Тэгээ чи сэтгэлийнхээ үгийг уудч тайвширдаг. Асантаа болдог хандчихдаг. Тийм шүү дээ. Нэг юм л бас одоо бол тийм биш шүү дээ. Тэгэл бид нар чи хэрвээ ингээл уурлаад өөрөө ингээл дотогшоогоо болчих юм бол өрөлгөө ороод уцаа юу байгаад ухаасаач. Тэгээд одоогийн нийгэмд ямар юу үлдэж байгааг бид нар бол мэдэхгүй шүү дээ. Баянгай нонстопгүй бид нар ингээл шалгаж чадахгүй байхгүй. Тийм учраас амар ингээл яраад яс яс би бол зүгээр уурлаад явчих юм бол араас нь ингээл тодхонолохгүй л очив. Яс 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 араас нь нэгсээр яаж ийж байгаа бол нэгсээр юм байгаа л гэж бодчих юм. Тэгээд онгоолчингууд амар хөөрхөн хүүхэд учраас инээгээл гараад ирнэ. Бас олон хүүхэд дүрэнд яг хаягдчихэл байгаа юм л да. Томууд нь ингээл одоо тоо хоёр маань дөрөв хүүхэдтэй 10 хэдэн жил ингээл хамт амьдэрчлээ. Магдгүй энийг одоо үзэж байгаа дөнгөж бэбитэй болсон залуу хосууд ч гэдэм юм уу. Магдгүй одоо яг хүүхдтэй болох эхнэрийн жирэмсэн тий. Ийм хосуудад та хоёр энэ одоо туршлагаасаа нэг хуваалцаач. Дөнгөж эхлэхэд юун дээр анхаарах хэвчээ аавын талаас, ээжийн талаас гараад ирсэн хүүхдтэй яах хэвчээ. Дээрээс нь бас ингээ хаоранд харилцаасан шүү дээ. Тэгээ дүн төрсний дараа бас тэгэл хатрал хямрал энэ гэж байдаг шүү дээ. Цагийн маань тэр нь барьцсан уу? Тэгээ тэрийг яаж дайрч гарав? Хоёрын гоо яав? Өөрөө ч өөс бүр нэг залуу хасаа гэр бүл болоод. Тэгээ яг хөө нэг залуу хүүд бол ингээл хэрүүл маргаан заргаан байдаг л байсан л та. Тэгээ яг хөө тэ нөгөө нэг манай нэг авраг гарч ирсэн шүү дээ. Тааш чинь модалцсан баг болцсон. Тэгээ маш нүүн яг тухайн үед амар сэтгэл зүйн хувьд бүр амар том юм даваа гарцсан байхгүй тоорч одоо. Тэнгүүд бусад юм амар жижиг юм болоо хэлчих. Өмнө нь нэг том юмсаа санагдаад стресстэйл хэрэлдээл жижиг сажиг өө хаагаал ингээд нэг хэрвэлгүй хийгээл байдаг байсан юмнууд маань тэр чинь бүр нэг юм ямар ч асуудал биш болцсон. Яа, тэгээ хэрэлтээс өмнө өнгө хэрэлжээснээр хойлоо унтаж амраад хөө. Яагаад ч юм уу хэрэлж чинь тэгээ. Юу дөрөв хүнтэй унтуулчаад юу бүгд ардаас нь хэрэлдэх. Хойлоо унтаж амраад за тэгээгээ. Хордон л амархаа бодноохоос ш. Нёгийгээ ээрнэ гэж яах. Тий, заага. Тэгэхээр яг нь нин дүглэстэй байгаад нэг л дугаах хэрэгтэй. Тий, өнөөдөр нэг жохон маргаан заргаан ч юм уу жижиг сажиг одоо эд мөнгө юу ядیں۔ тий ар гэрийн бодвол тэгэл тийсэн шитийн нэг маргаанууд байдаг шүү. Тэгэл энэ бол нөхрүүд нь хүлээцтэй хандаад дугаал болчихвол тэгэл хэрэгтэй. Тэгээ бас ажиглаад байхад нэг юм бай тийм. Гэр бүлүүд хүүхдүүдээс олж амар хэрэлдэв. Ээж нь загнаа явж хахад яах гээд аав нь араас нь оролцоод идгийн. Ер нь бол хүмүүжил тэр чинь амар буруу ахгүй юу. Ээж нь загнаж байгаа бол ээжийнхаа үгийг хүлээж аваад аав бол чимээгүй эсвэл холдох хэрэгтэй ахгүй юу. Тэгвэл намайг угаасаа өмөрдөг. Би ингээд тэр урдаас нь цор цорог те хийх ёстой гэдэг ч юм уу. Аав нь өмөрчөнгөч чинь тэр үгч чинь ингээд л явчих шээ. Царай нүртлөө. Тийм царай нүртлөө урдчлээ даа. Өөрт энэ хоёр чинь маргал ихлүү би шал өөрчлөж байна. Чаа. Утас утас. Син чи манай баг охин гэсэн чи их чин загнуул явжсэн чи манай охин юу гэлээ ингээ амандраа гэж их чин дууцсан байхгүй юу ингээл авраараа гэж аахгүй гэсэн чи манай охин чихээ дагалц өөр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 ө
татартарах гэл юм хэлчихэд би нойлгүй л орчдөг. Цухтаа. Өөрөө хэл хэмиг хэлчихэд энэ хүнээс сонсохгүй. Цухтаал орвч. Тэг гарч ихтэй амар гоо инээсэн гарч. Шокнд орсон намайг юу вэс нэг ч ойлгоч юм ч юм уугүй ч юм уу. Эсвэл яг тэр үед уцаа үзчихсэн. Би өөрөө л тайвшруулаад ороо юусан. Гараа тнийгээд ороод. Тэр чи амар амар ахгүй. Тэгэл сая юу болсон ч мэдэгдэхгүй. Тэгтээ
хизээч хүүхдийн хажууд бүрстэй амар чанга хашгирч хэрэлдэж байгаагүй. Нэг хэрэлдэн ч гэж тэ одоо битэрч олон юм ярих нь хэрэлдэл болчиход байгаа байхгүй баг. Тэгэхээс үүш амар ингээл хүмүүстэй ингээл уралдаад хэрэлдээд сто тэгэж бол үзээг. Ялангуяа жаажигийн хажууд бас яг ямар нэгэн тийм өөр орчин юу үүсгэх юм бол амархан хямрах уу? Жаргалын ер нь бол юу юм? Яг тассан иймэн даамир юм тассантаа. Тэгээ нөгөө нэг орчин өөрчлөгдөв ч юм уу? Одоо байхэд одоо үс чинь өөрчлөлт өөрчлөгдчихөнгөд стрессчтэй. Өвчтөр өөрчлөгдсөн. Эмэгтэй үс чинь дээр баян асуул. Тэрийг хараад амар тайван асуул. Эрэгтэй дэр нь өвчтөр очсон чинь л ууралцсан тий. Баянгийн зүгээр ингээстэй л. Тэгэхээр яг орчлон орчин өөрчлөгдөхлөөр л жоох яа. Тасан цогцтой ингээд жоох юм хэцүү. Тэгээ нэг ингээд тассан газар байлгачаад өөр газар авчиад шинэ орчин орчинд авчингууд жоох стрессдэг гэдэг. Одоо нэг бас нэг ийм имийг та хоёроос асуумаар санагдаад байна да. Бит хоёр хэлэх өөр а эргээгээд нөгөө нэг зочид маань орж байгаа зочид маань бас нэг үзэгчтэй арай нэг өөр бас хүрээд идэх юм шиг битээр ажиглагдсан л да. Одоо ингээд бид чинь ингээд нэг үеийн залуу гэр бүл үү те. За тэгэл найс нөхдөйгөө ингээд харж байхад хосын харилцааны хөвтч төр а гэр бүлийн хүүхдүүдтэйгээ харьцаж байгаа харилцааны хөвтч төр те. Тэгэхэд яг ингээд шууд хэлчих гэхээр бас нөгөөх маань гомдчих болов хүлээгээд авчих болов за за би ч одоо итний амьдралд оролцоод яах вэ гэдэг тийм тэгэхээр одоо яг энийг дамжуулаад найзуудынхаа алдж байгаа алдаач гэдэг юм уу энэ дээр л бид нар нэг ингээ яачих юм бол арай нэг болчих юм шиг тэнийг ажигласан юм а хэлээч найзуудын гэр бүлийн одоо хүүхдүүдийн залуу гэр бүлүүдийн яг тэр дээрээ бүгдээр шууд хилчдэг учраас үлдээ шууд хилдэг үгээ нэг шууд хилээч Нийт найз охтуудтай шууд хилдэг ш. Хитрхи яагаад ах юм бол найзгаа загнаал авчих чинь буруу. Аа. Уурлахын дээр уурлахгүй юм байжж нэг уурлахгүй шаал хэрэггүй юм дээр бухимдал хэрүүл үсгэхэд өдөг. Тэгэд хүш сая уурлах юм гарчаад байхад ангаагаа суугаад өдөг. Тэнгүүд ямар ч үгүй юм дээр л уурлаад ахлаа би шууд хилээл авчихдаг ш. Тэгээ нөхөрд нь ч гэсэн би хилээ авчихдаг чи юм байна гэ. Мэдгүй надаа хамаагүй биш юм болов гэхэлэр бас үгүй яагаад гэвэл дотны найзууд учраас тодорхой хэмжээгээр гадны хүний харж байгаа өнцөг нэг ондоо тий. Тэгвэл тэр хоёр чинь хоорондоо л ингээ муудалтай тахлаар чинь бас муухай зүтэй. Тийм учраас хэлээд тэгтээ амар хөөрхөн зөвлөгөө авчдаг учраас хэлдэг баха. Юу гэхээр сонсоод ойлгохгүй. Хаа хамаагүй ондоо хэлдэггүй. Тэгээс үүш энэ удаа ямар балай авгаа вэ гэж бодно зүтэй. Тэгээс үүш яг дотны нэг хоёр найзтай бол хэлээл авчдаг. Миний хэлдэг баха. Юу хэлдэг вэ? Угаасаа л ингэж хэлдэг бодсон юм бол. Тэгээ одоо таарчдаг. Тийм. Яг тэр минийг нь бол дараа нь зүгээр эрэгтэй найз мацуудтай бол энэ дутагтлаа засараа гээл. Яг юун дээр алдах гэдэг юм? Ирчүүд юун дээр алдах гэдэг? Ирчүүд бид юу юун дээр? Эмгтээчүүд юу? Яг тухайн үеийн нөхцөл байдал дээр яг юун дээр алдчих байгаа нүд. Яг нийтлэг гэхлээр бол мэдэхгүй л юм л да. Яг тухайн үеийн процесс дээр л яг нэг жижиг сажиг юм дээр ингээл нэг За арайчтай гэмээр мэмэр юм дээр хэрүүл оруулах юм гэж байна. Чмигөө орчихоо л тэгэл дараа нь арайчтай өгш өгөл хэлчихвэл за нэрээч тийм да гээл тэгэл орчихчих шээ. Эмэгтэйчүүд арай хүлээц муутай юу гэж бодогдоо тэгчих надаа. Жохон ажиглахад уу? Тий ажиглахад. Жохон хүлээ манай найз нар биш ер нь гадуур харахад эмэгтэйчүүд эрэгтэйчүүд гэж жохон хүлээцтэй нөө хэрвээ гадуур явж байгаа тохиолдол шүү дээ тэр гэрте юу гээд нү яа нү бид нар бол мэдэхгүй шүү дээ яг юм дээр гадуур явж байгаа тохиолдолд ингээл их нөхрийг ингээд ахалтар хүмүүсийн хажууч чи юугүй өөрчлөж тоохгүй тэгэл түр тарга гэл нөө байгаа хүмүүстэй ч тоохгүй нэг тийм зам байна нүүнэн сүлд нүүн их нэрийн цавар гэл яа бодож ишээ харж байгаа төрлөө их нэр ингээд зөөгээд ахал Амар стресстэй гэж ойлсон юм. Тэндээс жишээ авахд хүртэлээ. Эхнүүд амар омогтой санагдтiin. Тэр нэвтрүүлгээ харахад яг л ч нэг дугаар дээр заавал нэг тийм ихнэр гарч ирэх гурав нэг байгаад байгаа. Тэр гурав нэг. Тэр хөгшчүүлийг харсан уу? Ямар гоё харцаатай юм байна харин доо. Бүр тэр яа Oh my god гэдэг имиж эгч чи хэм блэ? Нэг эгч орсон штэ. Oh my god гэж хэлдэг юм уу? Яа, oh my god гэл. Нэг хөөрхөн тэрийг үзэр дээ. Амар хөөрхөн харцаатай бүр заяа. Заримжаагаан ч гэсэн амар хөөрхөн. Тэр одоо тийм хүмүүсээс бас суралцмаар энэ залуу хүмүүс нь болохоор ер нь гадуур айгүй амгтай хүмүүс айгүйх байгаад гэх юм ба.
ер нь жоохон соёлтой ч гэмүү жоохон бие барьцаагаал сурчвал. Тэгэхээр тэр хүмүүс чинь нөхөртөөл гэдэг гэж болох. Зөвхөн нөхөртөө хараа. Тэнгүүд нөхөрөө хайр хэлсээр яг ингээ бодоод тахлаар одоо нэг хүүхэдтэй хоёр хүүхэдтэй байхлаар эхний хүүхэдтэй мах нэг хүүхэдтэй хүүхэдтэй амцгүй амцгүй гэж яриад байдаг. Дараа нь хоёр хүүхэдтэй болчиход бас амжилт хийдэг гэсэн бас тэндээ яваад авахгүй болчиход тахтай амжилт хийдэг тийм. Тэгэхээр нөгөө байгаа юугаас яаж харах вэ гэдгээ явж хэлээ. Яав дэ нэг хүүхэдтэй өдөө багаасаа битэрэг тэгдэг байсан шүү дээ. Өдөө багаасаа юу хийхгүй гэж хүмүүс тэгэж яриад байдаг. Орон гэрте болчиход өөр хөлттэй болно гэдэг. Өөр хөлт чи өөрөө юмаа дагуулж ирдэг тий. Манайх лавдаг гэсэн шүү дээ. Яг нэг хөлт төрөхлөөр нэг юм дэшлээд, нэг хөлт төрөхлөөр нэг юм дэшлээд яг ингэж явдсан тий. Яг надад чи манай найз төр ярьчихсан тий. Ани Японы ариуна. Яг тэгдэг байхгүй. Одоо тавдах хөлт төрсөн байхгүй юу? Тавчих тий. Тэгээд талх нь болохоор маа дагнат ойрлцсан. Аа тэгсэн чи яг ингэж хүүхд төрөхт дотор дандаа амьдралгүй ингээд шин төвшөж байсан. Жишээлбэл одоо сүүлийнх нь нөлөө доороос хоёр дахь хүүхд төрөхөд аав нэг доктор эндэргээ авсан ч үлээ ингээд тэгсэн ингэсэн гэж дандаа ингээд тэрний суудаа төгссөн ингэсэн гэж дандаа нэг ч доошлдохгүй. Дээшлээл яваад байсан. Тэр нь айгүй гоё. Тэр нь баяр таа тухаар ингээд бодохоор аав эсрэг амир хичээл тэгээ болгоод байгаа. Аа угаасаа илүү их хийх ёстой гэдэг нь суудаг байхгүй. Тэгэхээрш хүн амир тасан цогцомтой штэ. Ганцтайгаа бол ганцтайгаа ингээл дасаал энэ дөрөв бол дөрөв ингээл битэр дасаал энэ хүн харахад амар олон ингээл шуугилцсан юм яВДэг баг. Гэтэ тэр чи амар гоё ад жаргалтай байдаг баг. Гадар явахад нээдтэй явна уу бид хэд чи. Одоо ингээл ботхор чин одоо манай эмээ гэхэд 10 хүүхэдтэй байгаа байхгүй тий. Харин тийм гэрээ яах вэ? Чи бидний одоо дөрөв хоёр моёр бол тэдний ачаад л жоох нь штий тий. Тий ямарч асуулт. Тий гэдлээ. 10 дэх хүүхэд гараад асуулт хэлэхгүй болоод хани 2-3 хүүхэдтэй орооцолдолт ямар хүүхэдтэй юм бэ гэл нэг тана эмээ үл манай эмээ нэг имэйл хийсэн юм да. Хатааны хүүхэдээ 2-3 хүүхэдтэй орооцолдолт тий. Тэгээ тэрийгээ дээр шаагалах юм гэл тий. Гэхдээ болж өгвөл юу гэ хүүхдээ ер нь өөртөө өсгөх хэрэгтэй. Ээж аав дээрээ л битгий өгөөрэй тий. Ээж аавгаа амар зовоогоод байж шээ. Тэгэхгүйгээр яг л өөртөө гар бие өсгөөл. Дээ тэмээ өнөр чи өөртөө тавьчихдээ юм дөө. Авчдээ юм дөө. Тэр чин 7 өнөрт битэр шиг 2 өдөр ч юм уу тгийж өгвөл гоё яахгүй. Тэгвэл байнга өрчдөг бас ээж аавд байдаг шээ. За өөртөө боломжтой наа боломжгүй ээж аавд бол зөндөө болтоо. Тэрийг бол ойлгох. Тэгээ нөө ээж аавын хүмүүжил, эмээ өвөгийн хүмүүжил гэдэг чинь бас өөр өөр болдог. За нэг супер асуулт бай. За. Энийг бол би бас орсон хүм болгоноосоо бас тэр тусмаа юм. Залуу гэр бүлүүдээсээ би илүү их асуумаар санагдтгий. За тэр нь юу вэ гэхээр сая ингээд тоёрын маань бас том охин бол одоо яг өсвөр насн дээр ирж чинь те. Тэгэхээр энэ өсвөр насны охтууд ер нь өсвөр насны юм хүүхдүүд залуу гэр бүлүүд бидний мөнгөний үнд цэнийг ямар байдлаар ямар аргаар мэдрүүлж өгөх юм боло те. Яг эд материалаар мөнгө гэдэг чинь ийм үнцэнтэй гэдгийг ойлгуулж өгсөн юм уу? Аль эсвэл ажил хөдөлмөрөөр дамжуулж мөнгө ингэж олдоод ингэдгийг гэдгийг ойлгуулж өгсөн юм болов? Ямар гаргалгаа байна? Тоёр маань энэ дээр юу нэмэр шийдэл байж охиндоо энэ тал дээр ойлголт өгч байгаа юм. Аа, мөнгөийг бол чи тий, хамаагүй ингээд авч болно тий. Мөнгөтэй байж болно. А тийхтэй чи тэрийг цуглуулах хэвээр. Цуглуулад өөрөө гэсэн зөв юм тэргэл. Ингээд амар хөрхнөн багаас нь тгээ сургацсан учраас ингээд цуглуул цуглуулж яваад одоо 30-70 мянга ч юм уу 40 мянга дөрвөлгөө надад юм авчих гээд байхгүй. Ээж та юу хиймээр вэ? Ээж яа. Тий, тэгэл тэгээ ээж бэлэг авч өгд юм атерч. Тий, амар хөрхөн юм янзаа. Тэгэл миний ах ээж надад хэрэгтэй юм байхгүй гээд амар хөрхөн одоо сүүлийн үед онлайн худалдаа амар их гарцсан. Онлайн худалдаар гэрлөөгөө юм зэгчин. Гэл ороод ирмсэн. Ээж би ингэсэн юм а гэл яг өөрөө юмыг цуглуулсан юмыг өөртөө тэр ад жаргалтаар хэрэгжээвэл болоо. А тэгэхээс биш тийм бүр таг бүр мөнгөний үнс нь мэдэхгүй тийм бол биш. Цуглуулах ёстой. Өөрөө юмыг өөрөө юунд л одоо эзэн байх хүний юмд яаж болохгүй гэдгийг маш сайн ойлгуулах хэрэгтэй. Ялангуяа эмэгтэй хүүхдүүд бол гэхдээ энэ бол мөнгө төгрөгөөр дутааж өсгөж болох юм. Тийм болов уу? Аа, наач. Тийм. Эмэгтэй ч гэдэг аа, эрэгтэй хүүхд бас тэгчлэр яачаад. Хүүхдүүд яах вэ? Эмэгтэй хүүхдүүд бол ер нь эд материал, юмний юмар дутааж өсгөх юм бол ер нь буруу тал руугаа хүүхдээс ирэх магадлал өндөртэй л байна. Манай нөхөр тийм. Тэгээ би тийм. Хүүхдүүдд бол ер нь бол мөнгөийг бол нэг тийм нэг татаа
Одоо гадах шаардлагагүй болчихсон. Үссэн юм яг ингээд скриншот хийгээд яагаад нэг хоригдоод өссөн гэдэг яаж өөртөөх нь нэг хийж үзээгүй сурч чадаагүй мдээгүй боловсролыг одоо хүүхдүүдтэй өсгөх гэл одоо за одоо маний хүүхд одоо ингээд усан басынд яв. Төгөлгүй орно яв. Ийг бид хоёр чад сэлж чадахгүй яаж чадахгүй өөрөө ерөөс тийм юмнууд яаж чадаагүй. Тэгэл одоо яг хүүхдүүдтэйгээ зэрэг ингээл тэрнтэнд хамрагдтал цуг яваад байгаа байхгүй. Тэг эхлээд амар их шахсан юм аа. Би нэг өөрх нь би миний асны ганц юу гэхдээ миний охин амар гоёор хүлээж аваад байгаа байхгүй. Ганц буруу юм нь болохоор охинтойгоо ярилцахгүйгээр чи миний охин тэрүүнд яв гэд зэрэг зэрэг аямаар ол юмд явуулаад байсан. Гэхдээ яг дундаас нь нэг хоёрыг хайсан ч гэсэн яг одоо авч үлдсэн юм гэсэн чим балет байгаа, төгөлтөр хуурагаа хийл байгаа, бассейн дээр өөрөө дуртай. Ингээ яг дөрөв юм аа л авч үлдсэн. Тэгээ бусад юм нь бол одоо би чи тэгээ энэ хэдийгээ ингэж сурчаад дараа нь чи өөрөө сонирхлоороо бол одоо манай хүүхэд чи унгаа англи хэлтэй болцсон. Тэгэхээр өөрөө юмаа хөгжүүлэхдээ аюу амар болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь хүүхдийн хүмүүжлэлийг багаас нь ингээд яачвал. Гэтэ би яг битээр тэгж чаддаг тий. Өөртөө чадаагүй юм яг хүүхдүүдтэй тулгаа тануудаа гэж хаяа боддог. А тэгтээ бас ингээд харахад миний хүүхд дуртай. Өөрөө тэрнээ сонирхолтой аавахлаа. За за гайхуу. Тэгээ гайхуу манай сэтгэлээ таньшруулаад одоо үүнээс хойш тэгээ ярилцсан гэж хэлсэн байгаа. Яг бидний үеийнхээ яг тэгээд байгаа юм шиг ажиглагдаад байдаг тийм үү? Яг өөрсдөө айгүй нэг тийм дутуу үсцэн учраас яг тэр имийг л ингээл хүүхдүүд дээрээ нөхчихгүй тийм. Яг угаасаа нөхдөг. Хүүхд өөрөө тэр дуртай байноу, сонирхолтой байноу гэдгийг тийм. Гэхдээ одоо энэ бол яг өсвөр насраар ороод ирэхлээр өөрсдөөгээс өөрсдөө битэрт хэлээ. Би наад чи хэлэхгүй гэл. Наад чи миний яг биш юм байна гэдэг. Багт нь бол амар шиг юм ойлгохгүй байх үед нь болохоор жоохон шахаад гисэн биз дээ. Тэнгүүд яг хүүхдэд утгаар юм болгонд нэг өсчээл ингээл дуртай л болчихж байгаа юм л да. Циркэд сар явуулсан хөлөөгийнтэйгээ гарсан. Йоо би тэр чи илгээ юм байна. Эсэмээс юм амар их явна. Тэгэл хамгийн сүүл таалагч юм. Балетанд бол амар бүр дуралцсан надахча. Би явлаа гэж өөрө гараа явчихна. Тэгээ төгөлдөр хоороо бол багш авдаг байснаа болоод одоо өөрө онлайнаар сурч байгаа. Тэр чинь аяга амар болсон мэлэж шүү дээ. Хилэнээр тий. Хилэнээр нь бол багшийн одоохондоо авч чадахгүй амжихгүй л байгаа юм. Сай карантинлагдаад сургууль дээр нь авчдаг гэсэн аахгүй. Бас энэ нь бол сай карантинлагдсан. Тэгэхээр амарлтын байдалтай тийм л байна шүү дээ. За за ерөөхдөө өндөрлөх тийш хамтдах уу тий. Эхлэл нэг асуусан. За тий. Одоо нөгөө бид нар чи сая бахан хүүхдүүдийн тухай ярьсан. Бид нар өөрсдөө хүүхдүүдэд юу заа сургууль талаар ингэ бахан ярьсан шүү дээ. Одоо би мэдээж бид нар чи ээж аваас зөндөө зүйлээ хэвчсэн байгаа. Нөгөө нэг заримдаа нэг залуучуудаас анзаардаг юм нөгөө өнгөрсөн үе амир их ингээд доош нь хийдэг ч юм уу тий. Өнгөрсөн үе үгүй хэсэгдэг. Тэгээд нөгөө одооний залуучууд л одоогийнх нь л гоё моё гэсэнтэй ингээм юм аяг их байгаад байдаг шүү дээ. Яасан юм нөгөө? Хачхадаа хуучин одоо ах юм уу юм зөндөө юм сурсан байдаг шүү дээ. Одоо тэрийг л одоо хэдүүлээ гоё болчих ярий. Тэр хэдээсээ хамгийн их одоо амууштай маш сайхан зүйл сурсан чанарууд бол яриад дуусгая тий. Яа. Би сонгож байгаа салтай тий. Миний энэ дээр салтай явж байгаа юм. Уга шийдэж чинь. Чи хардаг. Үтчихсэн шүү дээ. Гэ сорсон цангийнхээсээ илүү гэн дангаалдаг шиг санагддаг шít надаа. Одоо ингээл ажиглаад авах юм. Аав ээжийнхэн тэрийг дуурайсан замтай. Тэрүүнээсээ би яг л аав ээжгээл хүмүүжж чад. Тэхэсэж манай аав ээж чи одоо яг энэ хөстэй ч гэдэм үү те тийм юм байхгүй. А багаас минь манай ээж угаасаа амар цэвэрчээсэн. Ээж өстө нэг бүрчлэн гэдэг амар ажилласан хүмүүс байхгүй. Яг тэрэн дээрээ бас байгаа болохоор нэг ханийга хоол сайтай байлгадаг байл гэж бодоод шít. Тэ? Ээжэгэл дуурайгаа тэр тал дээр бас тэгсэн баг. Манай аав ч угаасаа бүр мундаг хүн байдаг юм уу? Аа. 25 хүн байлаа. Аа, 25 хүн байд. Тэгэл надад тэтгэртэй гарцаа байна. Миний энэ чинь энийг дуурайлаа. Аав ээжээсээ. Аав ээжээсээ. Одоо сайн чанарууд тий. Тэрийгээ бас одоо өөр байгаа маань л ээж аваасаа л авсан чанарууд үлдэх. Маань тийм шүү дээ. Яг л зүгээр яг гэн л харагдаад байна. Гэтэ Захвал яг манай хадам ээж тийм үү? Тий. Зан хараахтар манай хадам ээж амар тийм цогтлог тийм зөөлөн хүн байдаг байна. Яг байж аа байтал бүх юм нь хадам ээж. Тэгээл ер нь одоо яг ямар хүн болж өсөж хүмүүцсэн яг ээж автаа бас холбоотой. Яг үнэ. Хараж байгаа тийм нүг надад тутагтлын засаа за ингэж болохгүй юм байна. Оо яг. Ээж авах халдаа тутагтлыг харчихаа.
Тэгээд ер нь одоо гэр бүлсэгч гэдэг юм уу ямар байх юм хэвээр гэдэг. Тэгээд тэр дулаан уур амьсгалыг бол ийж авсаал очиж байна. Ер нь ямар гэр бүл төснөрө яг ер нь яг ирээдүйд одоо бид нар ч гэсэн ер нь яг ээж аав маань бас одоо сар цайнсан ч гэдэг юм уу яг ингээд нэг хэрүүл уралтаа ч гэдэг юм уу амар хэцүү нэг юм төссөн бол нөхцөл байдал төссөн юм одоо ч гэдэг юм манай ээж аав тэгээл болж исэн юм тий би яг бас болтгоо тэгээд хүмүүсч хүмүүс бас зөндөл байдаг хүний ухамсар ахгүй да ер нь бол тий тэгэхээр энэ өрдөөсөөл гений асуудал байдаг юм шиг санагддаг надаа 1000 хилээд аавыгаа дуурайсан, энэ ста аавыгаа дуурайсан гэл тэгэл нөгөөтгч одоо засах гал яваад байгаа шүү дээ. Тим хүмүүс хүмүүс зөндөө хэдэг үү? Энэ яста хүн ингэдэг ахласан юм. Яг аав гэл нөө таал болгонгол аав юм гэдэг. Нэг тэтгэлэр зүгээр гэн л гэдэг. Бид нэр 1000 юм хэлээд энэ хүмүүс ч яг л өөрийнхөө цанаасаа гарч байгаа характераараа л ингэ шүү. Тэгэхээр харин бид тэгэл хөксөөсэйг бол ээж аваас ингэл сурцсан байдаг болохоор одоо залуу аав ээж нар бид нар өөрсдөө Үлдэр дуурайл тийм бол яг тэр хүсээд байгаа хүүхд ирээд тийм гаргах хэрэгтэй. Э одоо хүчтэр гэхэд л гадуур нэг ингээл нэг ийм хүүхд явж байгаа. Тэгэл араас нь нэг жоох охин явж байгаа. Миний хүүтэй цэцүү. Тэгэхэд манай хүүхэд чинь зүгээр дэрэсэн доош хаал. Ингээл амж ойртохгүй. Тэгэл миний хүү суудлын дээр сууж ийгээл тэгсэн баггүй жоохон. Хажууд нь очиж суусан чинь шууд босоо явчих юмж. Тэнгүүд ээж нь ингээл ээж нь харангуут яа тийм хүү. Тэгэхээр яг л нэг тойлцохгүй тийм. Зүгээр бүх юмэг л ингэж өөрөө байдаг. Тэгэхээр одоо энэ хүүхдтэй болж байгаа аав ээжүүд нийгэмтэй хүүхдтэй ямар хүн болж гарах вэ гэдэг чинь ерөөсөө тусдаа юм хүмүүжлэх арга биш. Чи өөрөө өөрсдийнхөө ямар юм үзүүлэх вэ гэдэг л хамгийн чухал юм. Хэнийг болгомоор энэ тэгвэл тэр нь та өөрөө байж тээ харин тийм үү байна. Сайн хүн болгомоор бол хүүхдийнхээ хажуу сайн байх хэрэгтэй тийм. Жүжиглээч чамаагүй тийм байх шүү дээ. Өөрөө хобби угасаа л юм хүн. Монголчууд нэг тэгээд өгч тээ. Би угасаа л юм хүн яах юм. Гэт нэг тийм цаг хэд юм уу. Өөрийгөө нөө өөрчлөлт сайжруу засах дорго юу? Тийм дурггүй. Би угасаа л юм гэл байгаад. Тий, тэр чинь өстой буруу аахгүй юу? Билэгний үйл ажиллагаанд оръё. За наашир миний хүмүүд ээ. За наашир. Ханас хүмүүс мөс алаад авчваа дөрөв. Тийш сурахч уу? Тийм сурахч. Хүмүүдээ сурахч. Тийм оо. Агш юм уу? За за ийш санаар ийш. Наашир. Энэ хүмүүс дөрөв. Амар хоёрын хэлтэй. Оо, амар хүмүүс дээр. Амар хүмүүс. Манай энэ дугаар зөв үнэхээр спешиал байна. Тийм. Тийм баярлаа. Тэгвэл ямар гоё юм. Хамгийн талбанаас яг хөөх юм байна. Уурсор болчихдөг ба хийх. Аа. Тэр үед нь бас таарч ирж байгаа юм аа тийм. Оо энэ үлээ. За баярлаа. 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 Ямар гоё зүйлтэй бэ? Ваа, тийм үү? Тэр чинь гоё таа юм шүү дээ. Гоё юм. Харин тийм. Аа, тийм. Амар хоёр маань төрсөн тохиолдол үү? Ээж аав нь төрсөлтэй. Аа, ээж аав нь төрсөлтэй. Тэ? За, баяртай. Bye. Так, да.